мэдээ өргөжилж байна. Монгол Улсын эрхлэгч хүрэлцүүх газар тариалангийн бүс нутагт ажиллан төмс хүнсний ногоо болон газар тариал эрхлэгч аж ахуйн нэгжүүдийн төлөөлөлтөд уулзлаа. Монгол Улс эрх 5 жилд гол нэрийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр хэрэгцээгээ бүрэн хангаж мал аж ахуй газар тариалангаа эрчимжүүлэн хөгжүүлэх зорилгыг эвшүүлсэн. Тиймээс хүнсээ дотоодоос бүрэн хангахын тулд газар тариал эрхлэгчтэй төр засгаас боломжтой бүх дэмжлэг туслалцаа үзүүлэх илэрхийллээ. Манай улс хүнсний ногооныхоо 40 орчим хувийг буюу 70 мянган тонныг импортоор худалдаа авдаг. 50 мянган тонны хүчин чадал бүхий хөргүүртэй агуулах барьсан тохиолдолд ногоочд ногоогоо талбай дээрээс нь хямд үнээр борлуулах, хадгалалтанд санаа зовохгүй байх, намар цагт ашиг олох, орлого нь тодорхой болох зэрэг давуу тал үүснэ. Өөрөөр хэлбэл импорт буурч иргэд эрүүл хүнс хэрэглэхээс гадна үн тогтворжин өрхийн аж ахуй хөгжих өндөр ач холбогдолтой юм. Гэвч тэдэнд урт хугацаатай бага хүүтэй зээлийн санхүүжилт хомс байдаг нь асуудлын гол шалтгаан гэж тариалын эрхлэгчид хөндөж байна. Анхны үед бол одоо бордоо хийх гээд тавьдаг. Бордооны минь өрийн тоон 300 сая өлчлөө. Мөн өссөн. Өссөн. Тэгээд гаад 100 кг-аар ихэр нэг гаагийн зардал маань 300 мянгаар өсчих гээд байдаг. Будаа минь ямар болох вэ тийм учраас үнсэндээ одоо бол жоохон хийх сонирхол бол маш их байгаа боловч одоо зориг өрөхгүй. Зориг өрөхгүй. Яг үннийг хэлэхэд. Дараа нь санхүүгийн хариуцлага яах вэ? Тэр банкныхаа зээл өнөрийг яаж төлөх вэ гэсэн дээр юм дээр унцглоо гэж одоо тэгэл зүүн бэлгдээ итгэхгүй яах вэ гэж одоо тэгэл сууж. Тэгээ нэг үрийн аж ахуйгаа хөгжүүлж чадахгүй болохоор жилийн жилд хавар нэг урсгал зардал дээр нь үрийн аж ахуйн зардал маш их хөрөнгийг ингээ шингээдэг болсон. Нийт орцсон юм маань одоо баг 90% нь бол одоо импортын зардал эзэл энэ салбар. Тэгтээ зэрэг чинь нөгөө гаагаас авдаг бүтээгдэхүүний өртөг. Би сая нөгөө говийнхаа ногооч дорногов ногооч дээр очиод ирсэн. Гэтэл нэг гаагаас 40 тонн төмс авчихсан тэнд. Нэг гаагаас 40 тонн төмс. Хоёрхан га талбайтай 80 тонн төмс авчих واخгүй юу. Гэтэл энийг ийм ирээдүйн потенциал бол манай хөрс хүмүүст мэн бол байга. Банкны зээлийн хугацаа нь 2 жилтэй гардаг. За манай бизнес эрхлэгчд бол энэ үнсний ногоо арилжчих юм аа. Агуулгын бизнес эрхлэгчд юм аа хүсэж байгаа зүйл бол нэг дороо иж 5-аас дээш байхыг шаардж байна. Тэгэхээр энэ дэх зүйн газар за Монгол Улсын эрхлэгчийн төвшүүлсэн энэ хүнсний хил байдал хангамж юм гэдэг 19 нэр төрлийн бүтээгдэхүүнийг 5 жил хугацаанд одоо дотоодоос буруу хангадаг бол ёо гэдэг нэвтрүүлгийн хүрээнд бол энэ асуудлыг засгийн газар хатрын 4 аяны хүрээд төвлөртөө ойлтуулж шийдвэрлэх чиглэлээр ажиллаж байна. За эрт 7 хоногт засгийн газрын хурлаар энэ асуудлыг энэ 7 хоногт батал шилжүүлсэн. Манай улсын зориултын ногоо хадгалах хөргүүртэй агуулахгүй учраас иргэдэд эрүүл хүнсээр хангах тухай ярих боломжгүй. Иймээс агуулахтай болгох тал дээр төр засгийн зүгээс боломжит бүх хэлбэрээр дэмжиж ажиллахаа энэ үеэр илэрхийллээ.